Улсын хурлын дарга эрх мөгшөөдөө дархлаажуулалтын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11 дэх хэсэгт заавал хийх дархлаажуулалтад сүрэе, халдварцаа, вирус, гепатит, саху, хөхүүл, ханиад, татран, улаан бурхан, гахаа хавдар, улаануудын эсрэг сэргийлэх тайлбар оногд заасан байдаг. Монгол улс 1987 онд дархлаажуулалтын товлолыг бий болгож баталсан. Дархлаажуулалтын үндэсний товлолыг шинжилэн батлах тухай Монгол улсын засгийн газрын 2009 оны 185 дугаар тогтоолыг улсын хэмжээнд мөрдөн ажиллаж байна. Шинэ вакцины хөгжүүлэлт, хүн амын өвчлөлийн нөхцөл байдлаа уялдуулан дархлаажуулалтын товлолт шинэ вакцины нэвтрүүлэх практик заашгүй тулгарч байгаа болно. Тодорхойлбол хүн амын өвчлөл нас оролтын томоохон шалтгаан болсон А вирус, гепатит, халдварчаар, пневмококк уушигны хатгалгаа, хүний папиллома вирус, умаа хүзүүний хавдар үүсгэж, хүний хөхөнтөр вирус, халдварын эсрэг вакцин нэвтрүүлэх заашгүй шаардлагатай байна. Монгол улсад 2011 оноос өмнө ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн хүүхдүүдийн дунд А вирус, гепатитийн халдварын дэгдэлт бүрдгэж, жил бүр 9,000 гаруй хүүхэд шинээр өвчлөж өвчлөгчдийн 70% эсвэртэх насны хүүхэд эцэж байсантай холбоотойгоор 2011 оноос улсын хэмжээнд тархуур судлалын заалтаар хоёр настай хүүхдүүдийг дархлаажуулснаар шин тохиолдлын тоо 21.5 дахин буурсан үр дүнтэй байна. Монгол улсын хүн амын дундх өвчлөл нас оролтын тэргүүлэх шалтгаан болох амьсгалын тогтолцооны өвчлөлийн дотор уушигны хатгалгаа өвчин 51.2% эзэж, пневмококкоор үүсгэгдсэн уушигны хатгалгаа өвчин 2 насны хүүхдүүдийн дундх өвчлөл нас оролтын гол шалтгаан болж байна. Үүнтэй холбоотойгоор 2016 оноос Монгол улсын засгийн газар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтран пневмококкийн эсрэг 13 цент вакциныг улсын хэмжээнд үе шаттай нэвтрүүлж эхэлсэн. Үүний үр дүнд уушигны хатгалгаа 26%, хүнд хэлбэрийн хатгалгаа 42%, маш хүнд хэлбэрийн хатгалгаа 46% тус тус буурсан байна. Хүний папиллома вирус нь умаа хүзүүний хорт хавдрын өвчлөл, эндэгдлийн гол шалтгаан болдог ба манай улсад уг вирусийн халдварын тархалт өндөр байна. Тухайлбал Зүүнэд Азийн орнуудад 100,000 хүн амд умаа хүзүүний хорт хавдрын өвчлөлийн түвшин 10.9, нас оролтын түвшин 4.1 байгаа бол манай улсад өвчлөл 100,000 хүн амд 23.5, нас оролт 10.2 байгаа нь бүс дотроо өвчний дарамт хамгийн өндөр үзүүлэлттэй орнуудын нэг болж байна. Монгол улсад умаа хүзүүний хорт хавдар эмэгтэйчүүд зомлосон тохиолдолд хавдрын 2 дугаарт, нийт хорт хавдрын шин тохиолдлын 4 дугаарт, нас оролтын 5 дугаарт ирмэлэгдэж байна. А вирус, гепатит, пневмококк, хүний папиллома вирусын халдварын эсрэг вакциныг заавал хийх дархлаажуулалтанд хамрагдах сэргийлэх тарилга нэр төрөлд хамруулснаар дээрх өвчнүүдийн тохиолдолд нас оролтыг бууруулах эерэг үр дүн бий болно гэж бид үзэж байгаа болно. Эрхэм гишүүдээ, дархлаажуулалтын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хувьд хэлцэж дэмжиж өгөхийг хүсэж байна. Баярлалаа.